Christmas Bread тавтай морилцхон уу? Өнөөдөр би та нарт яаж гурил гаргаж авдаг талаараа танилцуулъя. Би улаан буудагаа бусад буудаа өрнүүдийг өрөр нутлтаж аваад тэргээ тэрэндээ тэгээ гурил гаргаад талах юм. Тэгээ би хоёр төрлийн терми машин хэрэглэдэг. Тэгэхээр энийг яаж гурил хийдэг талаараа та нарт үзүүлье. За энэ өнждөг улаан буудаан гурил байна. Миний хамгийн их өргөн хэрэглэдэг буудаагаа. За би хоёр төрлийн машин хэрэглэдэг гэсэн. Энэ болохоор Vitamix гээд блендер байна. Зурагч. Тэний ирийн сайн анзаараарай. Эм дөрөв талрага ижлэгэн хэлбэртэй ир байна. Энэ нөгөө яг гурил термтгэ зориулсан болохоор зэрэг ир нь арай өөр, арай жоохон босоо. Тэгээд буудаанууд нь доороо ингээ бүгнрүүлээд шигдээд авахгүй, дээшээгээ ингээ өтгөх зориултай ингээ гурил болгодог машин байна. За ингээд улаан бодаагаа хийгээд машинтайж бодоо гурил болгож үзүүлээ. Тэгэхээр энэ машин маань нэлээд их чимээтэй учраас би чихэндээ одоо ингээд чихвч хийж нэг гурил болгодог. За та нарын дуу чимээг нь сонсож байгаа бах. За ингээд гурил болсныг ямар шиг гурил болсныг харуулъя. Энэ нарийн ширхтээ гурилыг бодох бол нэлээд бүдүүн ширхтээ ингээд гараараа бариад үзгэр үүрж унаад гарт ингээд гурил шиг ингээд наалдаад байхгүй юм. За энэ болохоор Nutrimix гэдэг терми машин байгаа юм. Дээгүүр нь улаан бодаага хийгээд тэгээд энэ болохоор зэрэг гурилаа бүдүүн ширхтээ хиймээрэн үү нарийн ширхтээ юм нэ гэсэн сонголтууд байгаа. Тэгээд энийг асаахад бол бас их чимээтэй учраас чихэндээ чихвч хийгээд ингээд та нарт дуу хэмжээ сонсгож байна. Тэгээд нэлээд юм чимээтэй машин байгаа. За тэгээ машин унтраасны дараа одоо гонгоц бууж байгаа юм шиг дуурдаг. Бүр сайн унтарсан хойноо саваа гаргаж гурлаа аав. За энэ ингээд дээгүүр нь гурил ороод доороо ингээд буудаага хийгээд доогор ингээд гурлаа доор нь савнд нь цуглардаг. Тэр нь одоо шүүлтүртэй. Тэгээд ингээд хаана гурлаа орд юм бэ гэдгийг та нарт харуулъя. Тэгэхээр тэр нэг харагдаж байгаа энэ нүхээр нь одоо энэ гурил нь ингээд доошогоо энэ нүхээр ингээд саврагаа ордог юм аа. За энийг ингээд тагийн аваад үсэхээр зэрэг дотор нь ингээд тусгай бас нэг юм халсын цоглуулдаг сав байгаа. Тэгээд би энэ бүхэл үрийн гурилнуудаа машинцынхаа дараа дээр халсын би бол гурилтайхаа холоод идчихдэг. Тэгээд нэг тэрэмдэгтээ би бол сав дүүрэн гурил тэрэмдээ тэрийг хөлдөөгчний зориултаа хүнсний уутанд хийгээд хөргөчдөөгээд хадгалж байгаад бол талхаа яадаг заримдаа хөлдөж олно бас. За ингээд би танарт өөрийнхөө хийсэн гурилнуудын заримыг үзүүлье. Энэ бол 10 буудаа байна. 10 буудаагаар хийсэн гурил энэ байна. Нарийн ширхтээ сахан гурил гарсан байна. Энэ бол хөх тарайны одоо буудаа байна. Энийгээр хийсэн гурил нь тийм жоохон хөхөвтөр өнгөтэй болдго юм байна. За энэ бол бор буудаа. Буудааны гурил болохоор цавуулаггүй. Энэ болохоор obvious. Мөн одоо obvious-ны гурил ингээд цавуулаггүй гурил. Тэгээ нарийн ширхтээ гурил бас нэг бол харж байгаа үст те. За энэ болохоор зэрэг улаан буудаан үр байна. Тэгэхээр миний яриад байгаа улаан буудаан бүхэл үрийн гурилаа гэдэг маань энэ гурилыг хэлэх нэ. Энэ бол машинаар хийсэн болохоор арай нарийн ширхтээ. Энэ олол Vitamix гэд блендер хийсэн болохоор арай ширхэг бүдүүн юм ялгаатай харагдчих байгаа хаа. За миний хийдэг гурилнууд энэ анда.